Дорндой аймагт халахгүй баялдааны ялалтын ойд зориулсан цэргийн ёслолын жагсаал болж, дайны үед амьрөгдсөн цэрэг дайчдын хөшөөнд цэцэг өргөж хүндэтгэл үзүүллээ. Халахгүй баялдаанд нийт 60 мянган цэрэг эрс амиа алдсан гэсэн тоо баримт байдгийн байна. Халахын голын байлдаанд оролцсон зөвлөлтийн нисэгчдийн хөшөөнд хүндэтгэл үзүүлж эцэг өргөж байна. Үүний дараа Монгол дайчдын хөшөөнд хүндэтгэл үзүүлсэн. Халах голын байлдаанаа дэлхийн 2 дугаар дайны эхлэл байлаа. Мөн дэлхийн 2 дугаар дайнд ялалт авчиргаад чухал хувь нэмэр оруулсан гэж үздэг. За 2 орны цэргийн албаагчид 130 гаруй цэргийн албаагчид дайдагч талууд за 800 гаруй онгоц за 1000 гаруй танк буюу хуягт машин ингээд оролцсон. За ямар нэгэн байдлаар ам эрсдсэн, гимтэж бэрдсэн гэд тоо бол 80 гаруй мянган цэргийн албаагч нь ямар нэгэн байдлаар өртсөн гэсэн ийм одоо их том тулаан. Тэр үеийн одоо сөрөлдөж талуудын газар нутгийн геополитикийн хувьд бас их хүнд нөхцөл болсон. Энэ халах голын бол дайн бол яахрахгүй одоо түүхэн дайн гэж авч үздэг. Судлаач нар маань бол энийг бол баталдаг юм аа. Тэгэхээр Монгол улс Орос улбан улсын цэцэрлэгт хүчний бий бүрэлдэхүүн баярын жагсаалд нэгдэн оролцсон юм а. Мөн дайнд алдар гавья байгуулсан цэрэг дайчид, эх оронцод партизануудад хүндэтгэл үзүүлж нутгийн иргэд жагсаалд оролцлоо. Алх голын дайнд оролцсон Ахмад дайчдын одоо ар гэрийнхэн тэдний одоо төлөөлөлүүд ирсэн байна. Сайн байна уу та? Сайн байна. Та хаанаас ирж байгаа вэ? Би Кинтегээс ирж оролцож байгаа. Уган утх маань Ховдын алтаа. Цугаатар ахын орн ирж байгаа. Төрсөн дүүн. Зөвл толгой тусад их хүний дарга их хүний сургууль танкийн сургууль төгсөөд ирж ясан уу яахгүй юу. Тэгээд бүх цэргүүдтэй нүүрэг даалгавар өгч Япон болоод их орны дайныг ялж ясан зүгтэй. Энд дэр олжчихлаа Дандар Баатарын хөвгт, Гонгор Баатар, Дампл, Хаян Хэрва, Дорж, Шагдар сурун, Нянта сурун. Цэдэнбал, Жаданба, Олзво, Жан гэдэг баатруудын хүүхдүүд 15 оны бүрэлдэхүүндээ ирсэн гэдээ оролцож байна. Энэ ялалтын ойг ер нь энэ одоо Монгол улсын тусгаар тогтнолыг Оросын ард түмний оролцоогүйгээр эдний төлөөлөлгүйгээр бол бид ерөөсөө одоо санах сэтгэх дээр одоо том хэцүү. Халахын голын байлдааны ялалтын үндсний талаарх ойлголтоо өөрчлөгдөж байна. Энэ байдлыг ихэнх үеийн хилийн тулгарлт гэж үзэж байсан. Сүүлийн үед түүхчид халах голын байлдаан нь дайн байсан юм гэдгийг хэлж байлаа.